Яг бүгдээ хичээл эхлүүлээ. Өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр багш нь ямар хичээл үзлээ? Өмнөх хичээл дээр өмнөх нэгд өдөр гэдгийг нэг сэргээн санаадах юм аа. За нэгд өдөр хэдүүлээ эсэргүүцлийн тухай үзсэн тийм ээ. Цахилгаан эсэргүүцлийн тухай үзсэн шүү дээ. Цахилгаан эсэргүүцэл. Цахилгаан эсэргүүцлийн тухай үзсэн тийм ээ. Резистор, реостат гэдэг хоёр төрлийн тухай үзсэн шүү дээ. За тэгэхээр өнөөдөр цахилгаан эсэргүүцлээр бүрдсэн хэлхээ. Цахилгаан эсэргүүцлээр бүрдсэн хэлхээ буюу Омын хууль гэдэг хичээл үзэх нэ. За өнөөдөр бол Омын хууль гэдэг хичээл үзье хэдүүлээ. За 3 сарын хэдэн вэ? 3 сарын 13-ны өдөр Омын хууль гэдэг хичээл үзье. Омын хууль гэдэг хичээл үзье. За Омын хууль гэдэг хичээл үзье. Өмнөх хичээлээр үзсэн Ом гэдэг хүн юу вэ? Жорж Саймон Ом буюу эсэргүүцлийг физикт нэвтрүүлсэн тийм эсэргүүцэл гэдэг хэмжигдэхүүний физикт анх оруулсан тэр хүн шүү дээ, тийм ээ. За тэрний тухай, тэрний баталсаны хуулийн тухай үзье гэдгүүлээ. За тэгэхийн тулд юу хийх вэ гэвэл хамгийн түрүүнд хэлхээ өгсөрье. Хэлхээ өгсөрөх. За хэлхээ өгсөрөхдөө ямар хэлхээ өгсөрөх вэ гэвэл за түлхүүр тийм ээ. Түлхүүр буюу switch. За дамжуулагч утас. Дамжуулагч утас. 3 дугаарт эсэргүүцэл. За 4 дугаар зүйлээ батарей. За өмнөх хичээлүүдэд үзсэн амперметр, вольтметр. Амперметр, вольтметр. За эдгээр багцнуудыг ашиглаад хэдүүлээ хэлхээ өгсөрнө. За хэлхээ өгсөрөхдөө ийм төрлийн хэлхээ өгсөрнө. За батарейтай нэмэх хасах. За ингээд энэ цэгт нь түлхүүр. За энд нь эсэргүүцэл. За энд амперметр. За ингэж холбоод энэ цэглэлээр вольтметр холбох. За хэдүүлээ яг энэ хэлхийг ухсарна. Энэ хэлхийг ухсарахтаа юу хийх вэ гэвэл өмнөх хичээлүүдэд үзсэн эсэргүүцэл тийм ээ. За гүйдлийн хүчтэл гэдэг 3 юмны хоорондын хамаарлыг судлаа. Энэ 3 хоорондоо яг хэрхэн хамааралтай? Өөрөөр хэлбэл эсэргүүцэл гүйдлийн хүчнээс хэрхэн хамааралтай? Эсэргүүцэл хүчтлээс хэрхэн хамааралтай? Гүйдлийн хүч хүчтлээс хэрхэн хамааралтай гэдгийг үзэх нэ. За. За тэгэхээр цахим туршилт хийх дэлгэцээ онгойлгоё тийм ээ. За эндээс би юу сонгох ёстой вэ? Хамгийн түрүүнд за switch. За switch-ийг сонгоод авчи. Түлхүүр тийм ээ. За эсэргүүцэл дамжуулагч утаснууд. За амперметр, вольтметр хоёрыг тийм ээ. За амперметр болон вольтметр мөн батарей гэдэг зүйлийг эрхөвч мартаж болохгүй. За хэлхээний зураглалыг хараадах юм. Хэлхээний зураглалын хувьд ямар хувь вэ? Батарей, амперметр, эсэргүүцэл эдгээр зүйлсийг цуваа холбоно тийм ээ. За холбоо. Хамгийн түрүүнд батарей. За батарейг энд холбочих. За батарейны аж талаар нь хоёр дамжуулагч утас гаргана тийм ээ. Дамжуулагч. За энд би амперметрийг залгаа явчих. Тийм ээ.
За түлхүүрийг энд холбоод. За вольтметрийг энд холбоод. За вольтметрийг энд холбоод. Дамжуулагч утсыг энд холбоод. За хэлэх юм бэлэн болчихлоо тийм ээ. Яг саяных зураглалын дагуу хэлхийгээ холбочлоо. Хэлхийгээ холбочлоо. За одоо хэлхийгээ холбогдсон юм чинь яах вэ? Мэдээж хэрэг хэлхийгээ ажилуулна тийм ээ. За К түлхүүрийг залгаад хэлхийгээ ажилуулъя. За К түлхүүрийг залгаад хэлхийгээ ажилууллаа. За К түлхүүрийг залгаад хэлхийгээ ажилууллаа. За. Хэлхийгээ ажилууллаа. За одоо хэлхийг ажилуулсан юм чинь цаашдаа явах вэ? Хэмжилтийн утгуудыг тэмдэглэж авна. За мэдээж хэрэг хэмжилтийн утгуудыг тэмдэглэж авна. За хэмжилтийн утгуудыг тэмдэглэж авъя. За шинэ хуудас нээж агаад хэмжилтийн утгуудыг тэмдэглэж авъя. За энд юуны хэмжилтийн утгууд байгаа вэ? Амперметрийг, вольтметрийг хэмжилтийн утгыг тэмдэглэж авна тийм ээ. За амперметрийн утга хэд вэ? Амперметрийн утга маань амперметрийн утга маань 0.9 ампер байна тийм ээ. 0.9 ампер мэ. За вольтметрийн утга хэд байна? Вольтметрийн утга. Вольтметрийн утга ойролцоогоор 9 вольт тийм ээ. 8999 вольт буюу ойролцоогоор 9 вольт байна тийм ээ. За 8999 вольт. За юм бэ. За тэгвэл энэ эсэргүүцлийн хэмжээг нэг харъя да. Эсэргүүцлийн хэмжээ. За эндээс эсэргүүцлийн хэмжээг нь за ийм болцсон. За тэгвэл энэ хүчтлийн хэмжээг сольж үзье тийм ээ. Хүчтлийн хэмжээг өөрчлөөд үзье. Хүчтлийн хэмжээг өөрчлөөд үзье. За хүчтлийн хэмжээг өөрчлөе. За change voltage буюу хүчтлийн хэмжээг 25 дээр аваач. За 25 бол. За 25. За 25 дээр аваачлаа. За хүчтлийн voltage хүчтлийг 25 дээр аваачлаа. За дараагийн хэсэг нэгцээ. За энэ бол хэмжилт 1 байсан тийм ээ. За хэмжилт 2 буюу гүйдлийн хүчтлийн утгыг дахиад авах нэ. За гүйдлийн хүч нь хэдийг зааж байна? Гүйдлийн хүч маань өөрөө 2 бүхэл 153 амперыг зааж байна. 2 бүхэл 153 амперыг зааж байна. За тэгвэл хүчтлийн утга хэдийг зааж байна? Хүчтлийн утга нь сая. За энд 25.2-ыг зааж байна тийм ээ. 25.2 вольтыг зааж байна. За хүчтлийн утгыг дахиад өөрчлөе. За хүчтлийн утгыг дахиад өөрчлөе. Хүчтлийн утгыг дахиад өөрчлөе. За хүчтлийн утгыг хэд дээр аваачих вэ гэвэл 50 дээр аваач. За 40 дээр аваач. За 40 дээр аваач. За хүчтлийн утгыг 40 дээр аваачлаа. Хүчтлийн утгыг 40 дээр аваачаад гүйдлийн хүчний утга хэд байна? За гүйдлийн хүчний утга маань өөрөө 4 ампер байна тийм ээ. Яг 4 ампер байна. За хүчтлийн утга нь хэд байх нь вэ? Хүчтлийн утга нь сая багш нь 40 вольт гэж өгсөн тийм ээ. 40 вольт гэж өгсөн. За тэгвэл эдгээрийн хоорондох хамаарлын судлаа л да. За энгийнээр хэлэхэд багш нь ингэж үзье. Энд байгаа хүчтлийн утгыг
энд байгаа хүчтлийн утгыг гүйдлийн хүчний утганд нь харьцуулж өгье. Энд байгаа хүчтлийн утгыг гүйдлийн хүчний утганд нь харьцуулж өгье. Энд байгаа хүчтлийн утгыг гүйдлийн хүчний утганд нь харьцуулж өгье. За тэгэхээр яах гээд байна? Хүчтлийн утгыг харьцуулах нь гүйдлийн хүчний утга гэдэг юм, тийм ээ. За тэгэхээр 8 900 за энийг харьцуулах нь 0.9. За вольтыг харьцуулах нь ампер. За тэгэхээр эндээс хэд гарах вэ? За эндээс ойролцоогоор 10 гарч байна, тийм ээ. За энд үзье. Энд U1-ийн хуваадаг нь I1 гэдэг харьцуулаад үзье. За энд U1-ийн хуваадаг нь I1 гэдэг харьцуулаад үзье. Өөрөөр хэлбэл 25.2 вольтыг харьцуулах нь хэд вэ? 25.3 ампер. За 10.1 ойролцоогоор, тийм ээ. За энд хүчтлийн утгыг харьцуулах нь гүйдлийн хүчний утга гэдэг маань бас л хэд гарч байна? Яг 10 гарч байна, тийм ээ. За тэгэхээр энэ 10 гэдэг нь өөрөө нэг тогтмол тоонууд байгаад байна, тийм ээ. Тэгвэл энэ яг юуг заагаад байна гэдгийг харъя л да. Энэ юуг заагаад байна гэдгийг харъя л да. За энд байна. За энд чараар тэмдэглэсэн байна, тийм ээ. Эсэргүүцлийн утгыг хэд гэсэн байна? 10 Ом гэсэн байгаа. За эсэргүүцлийн утгыг энд жижигхэн дэлгэцээр гаргахад эсэргүүцлийн утгыг 10 Ом гэдэг өгсөн байгаа. За тэгэхээр гүйдлийн хүч өөрөөр хэлбэл эсэргүүцэлээр унаж буй хүчтэй болон тэрүүгээр гүйж байгаа гүйдлийн хүч хоёрын харьцаа юу талаас нь байх нь вэ? Эсэргүүцэлээр нь байх нь шүү дээ. Өөрөөр хэлбэл яах гээд байна? Эсэргүүцлийг олохын тулд тэр эсэргүүцэлээр унаж буй хүчлийг тэрүүгээр гүйж байгаа гүйдлийн хүч харьцуулж өгөх нэ. Тэгэхээр эдгээр нь бүгд ямар нэгжтэй байх нь вэ? Омега гэдэг нэгжтэй байсан байх нь шүү дээ, тийм ээ. Омега буюу юу юм? Ом гэдэг нэгжтэй байсан байх нэ, тийм ээ. Ом гэдэг нэгжтэй байсан бэ. За тэгэхээр эндээс харахад яах гээд байна? Гүйдлийн хүчтлийн хамаарлын график яаж гарах гээд байна? За энд гүйдлийн хүчтлийн хамаарлыг харгая л да. Гүйдлийн хүчтлийн хамаарлыг гаргая. За энд 10 байхад энд ойролцоогоор 9 байхад нөгөө талд нь 0.9 байсан, тийм ээ. За энэ цэг. За дараагийн цэг нь хэд байсан? За 25 ойролцоогоор. За энэ авт гэж үзье. За 25 байхад гүйдлийн утга хэд байсан? За гүйдлийн утга ойролцоогоор хэд гарч байна? 2.5 гарч байна, тийм ээ. За тэгэхээр энэ цэг гэсэн үг мөн үү? За нөгөө талд нь 40 байхад хэд байсан? 40 байхад хэд байсан? 40 байхад хэд байна? 4 ампер байна, тийм ээ? 4 ампер байна. За тэгэхээр энэ зэг гээ. За тэгэхээр энийг ингээд холбоод зурхад шулуун хамааралтай байгааз шулуун хамааралтай байна. Тэгэхээр эндээс ямар хамаарал харагдаж байна вэ гэвэл гүйдлийн хүчтэл гэдэг маань өөрөө гүйдлийн хүчнээс шууд хамаардаг гэдгийг илэрхий байна, тийм ээ? Хүчтэл гэдэг маань өөрөө гүйдлийн хүчнээс шууд хамаарна гэдгийг нь илэрхий байна. Хүчтэл маань гүйдлийн хүчнээс шууд хамаарна гэдгийг нь илэрхий байна. За шууд хамаарна гэдгийг нь илэрхий байна. За тэгвэл эндээс бидний сайн мэдж байгаа нөгөө хамаарлыг гаргаж ирсэн. Тэгвэл энэ хууль маань өөрөө нөгөө Омын хууль байсан биз дээ. Нөгөө Омын хууль гэдэг байгаа маань өөрөө энэ байх нь шүү дээ, тийм ээ. Энэ тэмдэглэсэн маань өөрөө хэний хууль байсан байх нь? Энэ маань өөрөө Омын хууль байсан байх нэ. Энэ маань өөрөө Омын хууль байсан байх. Энэ маань өөрөө Омын хууль байсан байх. Тийм ээ. За тэгэхээр энэ томьёоноос улбаалаад өөр ямар тэгштгэл томьёо гарч болох вэ? За бидний томьёо ямар томьёо байлаа? Бидний томьёо маань өөрөө эсэргүүцэл гэдэг маань хүчлийг хуваадаг нь гүйдлийн хүч, тийм ээ. За тэгвэл эндээс ямар томьёонууд гарч болох вэ? Хүчтэл гэдэг маань гүйдлийн хүчийг үржүүлэх нь эсэргүүцэл гэсэн томьёо гарч болно доо. За өөр ямар томьёо гарч болох вэ? Өөр гүйдлийн хүч гэдэг маань хүчлийг хуваадаг нь эсэргүүцэл гэсэн 3 томьёо гарах гэдэг байгаа. Тэгэхээр энийг яах гэдэг вэ? Нөгөө Омын хууль гэдэг маань ийм хуурвалтай байж болох нэ дээ, тийм ээ. Ийм хуурвалтай байж
болох нэ тийм ээ. За. Ийм урагттай байж болно гэсэн үг. За. Гэрийн даалгаварт багш нь ямар даалгаврыг өгөх вэ гэвэл гэрийн даалгаварт сурах бичгийнхаа 113 дахь хуудас 113 дахь хуудасанд дасгал гэсэн синхронгийн үснэгтэн дотор хэсэг дасгал бодлогонууд байна тийм ээ. Хэсэг дасгал бодлогонууд байна. Энэ дасгал бодлогонуудыг хийх нэ. За. Энэ дасгал бодлогонуудыг хийх нэ. Энэ дасгал бодлогонуудыг хийх нэ.